Одоо чи яах вэ? Хаана? Алли хаана хаана хаана? Хөшөө панчик чик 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 чик. Үрцэл үндэснийхээ үрдийн хайр минь ээ. Хаана гэдэг байгаа юм? Аа. Чи намайг санаагүй юм уу? Чамайг ёгийн санд найз. Ийм сайхан амьтан багц чинь дээ. За болсон маа. За. Юутай ажил төрөл сайн уу? А чиний ажил ч гэжтэй ажилгүй штэ нэрээ. Тэгээ угаасаа тэгээ гэртээ хөөхтэй хараад даван шавуугаа угаагаал байж байхгүй өөр юу хийх вэ дээ тийм үстэй. Өөр юу хийдгийн? Харин тийм ээ, гэрээ ажил мундадгүй. Хүүхдээ хараад. За юу ялаа? Найз нэрээ бэйбидээ сүүлд G класс авч өглөө. Өө ямар гоё юм. Хүүшээ, мөнгө гэдэг чинь нэг картаар хязгаарлагдахаа больсон шүү. За юу чи энийг картаа. Хөө. За хүний ерөөсө хэрэглээ чинь ийм болцсон нэ за. Чи нэгэн картаар өөрийнхөө мөнгийг хязгаарлаж болохгүй шүү заа юу. За энэ бол миний pink карт байна. Энэ pink картыг би өөртөө зарцуулдаг. За энэ миний цацах шар карт байна. А энэ мэдээж өнгөө дагаад би өвдөж мөвдсөн үедээ өөртөө зарцуулчихдаг. За энэ миний цэнхэр карт, энийг эрэгтэй найзуудтай зарцуулдаг. Энэ миний алтан шар карт. Алтан шар дотор одоо юу байх вэ те нэг тгийг найз нь санахгүй байна. 20 30 руу орсон байх заа. За энэ миний pink карт, энийг би эмэгтэй найзуудтай зарцуулдаг. Гэтэ өнөөдөр бол чамд зарцуулахгүй. За энэ миний black карт, black картыг мэдж байгаа сте тий. Оо мэднэ мэднэ, нөө хязгааргүй карт гээд. Өө аваа штэ мэддэг юм штэ. За энэ миний улаан карт. Энэ улаан карт бол угаасаа гал галуу хайрыг бэлэглэсэн. Би мэдээж нөхөртөө л зарцуулна. Тэгээ эрэгтэй нэг чи ерөөсөө ингээл хайрлал хоол цайг нь хийж өгөөл ингээл бөмбөрүүлэл нялхруулах юм бол бүр хөөрхөн бэби царайтай болол миний хайрыг хүргээл идэх байхгүй юу. Тэгээ сүүлд найз нь нөхрийнхөө төрсөн өдрөөр бас G class авч өглөө, iPhone 20 авч өглөө. За энэ миний ногоон карт, ногоон карт явах гэж тийм мэдж байгаас тийм. Аа за. За ийм байна, ийм сонин сайхантай явж байна. За оо нэрээ маргааш танай нөхрийн чинь төрсөн өдөр лөө. Тийм биш үү нэрээ. Oh my god, шидрэгний чи нөхрийнхөө төрсөн өдрийг санадаггүй мó ямар сонин эмэгтэй вэ? За нөхөртөө юу өгөх чинь? Үгүй одоо сайн мэдэхгүй л энэ да. За чи бас мартаж санаад байгаа шүү харин. Төрсний дараа ингэж байгаа. Яана тийм биш. Үгүй юу өгөх вэ одоо? Хоол цай л хийж өгөх байлгүй те. Бас өөр юу өгдийн чи? Үгүй одоо тэгтгэл ах та. Тэр штэ нэг гарынхаа хоолыг гаргаад өгчөөрэй заа юу гэрийн хоол ч гэсэн нэг сайхан идэлтэй гэрийн хоол иддэггүй шинжтэй байсан гэж эртээд би нэг харсан нэг таарсан тий. Аа миний найз яг жоохон хоол унд идчих яг найз нь хоол идэх үү? Нэрээ найз нь явлаа. А чамд ямар сайн сайхантай байгаагаа дуулгацсан. Би сайн явж байгаагаа дуулгацсан. Би сайхан байгаагаа дуулгацсан. Аа чиний бэбиг харсан. Чамайг ерөнхий нэг ямар шүү байгааг харсан. За явлаа баяртай. Тэгээд нөхөртөө аятайхан бэлэг сэлт өгөөрэй. Баяртай. За дараа ирээрэй найзаа. Тэгээ. Ажил төрөл сайн уу? Аа ажил ч гэжтэй нэрээ ажилгүй шүү дээ тий. Хоёулаа аавдаа юу бэлэглэе даа байж. Тийм ээ? За яасан миний дүү сайн уу? Юу болсон юм? Яагаад ингэ гуниглаа суусан юм? Хөөрхөн царайгаа муухай болгоод. Ана. Би ажилд ордог юм уу? Хүү юу ярьж байгаа юм бэ? Мама нь ийм жоохон байхад яаж ажилд орох юм? Надад одоо хүүхэд харахаас өөр ажил ерөөсөө байхгүй шүү дээ. Хүүхэд харахаас өөр юмгүй гэртээ байгаад байхаар жоохон гэмшээд болдоггүй. Ээ, юу гэж байгаа юм бэ миний дүү? Юунд нь тэрэн дээр санаа зовдөг юм бэ? Эмэгтэй хүн болж төрснийхээ хамгийн чухал ажлыг миний дүү одоо хийж байгаа байхгүй юу? Энэ чинь хамгийн чухал ажил. Өөр элдэв бусын ажил хийгээд байх шаардлага байхгүй миний дүү. За юу? Тэрэн дээр битгий тэгэж гутарч өөрийгөө буруутга за. Үгүй тэгэл нөхрөө харахаар өрөвдөөд ах. Өглөө гараал орой ирнэ. Тэгэл ирэхэд нь нэг хаяг хоолноос өөр юм байхгүй. Гэр орон гэж авах юм байхгүй. Өөртөө жоохон гутраад л байна л даа. Орой ажлаасаа ирэхэд халуун хоолтой дулаан гэртээ сайхан угтна гэдэг чинь хамгийн сайхан жаргал байхгүй юу? Юунд нь тэрэн дээр санаа зовдөг юм? Харин ч сайхан сайн эхнэр нь миний дүү хоолтой ундтай хүүхдээ сайн хараад байж гин гэдэг чинь. Ээ миний дүү. Эрэгтэй хүн чинь гэр бүлээ хайрлаад хамгаалаад тэжээгээд явж байхдаа өөрийгөө баатраар мэдэрдэг байхгүй юу? Тэглээч та хоёр өөрсдийнхөө хамгийн чухал үе дээр явж байна. Энэ чинь та хоёрын хамгийн аз жаргалтай үе байхгүй юу? Бие биенийхээ төлөө хичээж байгаа, гэр бүлийнхээ төлөө явж байгаа шүү дээ. Тэгэхээр битгий тэгэж нөхрийнхөө өмнөөс өөрийгөө буруутгаад, өөрийгөө ажилгүй төлөлгүй байна гэж битгий буруутга миний дүү. Нээрээ. Маргааш манай нөхрийн төрсөн өдөр. Үгүй тийм үү? Надад өгөх бэлэг байдаггүй. Одоо юу өгнө? Уг нь нэг гоё сюрприз барьчвал. Хээ хүү. Урамтай гоё ах тал гэж бодоод байгаа. Тэг гэрээс гарч чадахгүй болохоор хэцүү л юм л та. За яах вэ? Нөхөр нь ойлгоно шүү дээ миний дүү. Хүй, эгч чинь нээрээ бэлэгтэй ирсэн шүү дээ. Нөгөө байнга хэрэглэдэг тоодын живхийг аваад ирсэн. Хүү ашгүй дээ. Йой. Чи чинь нээрээ энэ тоодын живхийг байнга хэрэглэдэг үсттэй. Хүүхдэд төрснөөс хойш байнга л хэрэглэж. Энэ чинь нээрээ манай үндэсний үйлдвэрлэл юм байл шүү дээ. Хүй, нээрээ үндэсний үйлдвэрлэл гэснээс энэ тоодын живх чинь 10 жилийнхаа ойн баярын хүрээнд урамшуул даян зарласан юм байна. Сая эгчид нь худалдагч нь сая тайлбарлаж өглөө. Энэ и баримтаар нь шууд бүртгүүлж авд юм байна. Тэгээ энэ чинь хар даа нэг баримтаар нэг сугалааны эрх. Дахиад нэг баримтаар дахиад нэг сугалааны эрх. Тэгэхээр тус тусад нь живхээ авчих юм бол хоёр сугалааны эрхтэй болох юм билээ шүү заа юу. Энэ азтангийнх нь эрхэнд нь 200 мянган төгрөгийн шатхууны эрхийн бичиг. Тэгээд 500 мянган төгрөгөнд сүлжээ дэлгүүрүүдээс хүссэн бараа бүтээгдэхүүнээ авах эрхийн бичиг өгж байгаа юм билээ шүү заа юу. Энэ чинь тэгээд 5 сарын 25, 6 сарын 1, 6 сарын 8-нд тус тус 5 5 азтан нийт 15 азтан тодруулж байгаа юм билээ. Тэгэхээр нийт оролцох боломжтой юм билээ. Хугацаа нь дуусаагүй байгаа. Энэ хоёр баримтаараа нөгөө нэг тоодын живхний Facebook пэйж рүү нь ороод дэлгэрэнгүй мэдээллийг авчих юм байна. Тэгээд нэг Boo Box гэдэг нэг сайт байгаа юм байна. Тийшээ ерөөсөө энэ и баримтынхаа зургийг дарж явуулаад өөрийнхөө мэдээллийг явуулаад тэгэл энэ аянд оролцож болж байгаа юм билээ шүү заа юу. Тэгээ чи энэгээр ороод бас азтан болоод явбал аштай юу да тийм ээ. За баярлалаа эгч. Ямар гоё юм бэ? Би чи мэдээгүй явж шít ерөөсөө. Ёстой их баярлалаа эгч. Нэ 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 нэ. За. Яг эцэгтэй үед дөөдөөс хань алдаг шүү. За Шкоте. Миний дүү битгий тэгэж гуниж гутраарай. Ээж болсон хүн гэдэг чинь хамгийн үзэсгэлэнтэй, хамгийн гэрэл гэгээтэй болдог юм штэ. Ээж болсон хүн болгон бүр илүү үзэсгэлэнтэй болдог байхгүй юу? За эгч. Баяртай миний дүү. Амжилт миний дүү. Битгий гутраарай заа юу. За баяртай. Би тан руу ярина за. За. Зөндөө их баярлалаа эгч. Хөөрхөн шүү чи.